Мэдлэг юу ч өөрчилдөггүй. Харин хандлага бүгдийг өөрчилдөг гэж Америк Нэгдсэн Улсын 16 дахь ерөнхийлөгч Абрахам Линкольн хэлсэн байдаг. Үр хүүхдийнхээ амьдралд үнэ цэнтэй хөрөнгө оруулалтыг хиймээр байна уу? Тэгвэл түүнийг хүн чанартай, хүнлэг, зөв хандлагатай нэгэн байлгахын тулд та өнөөдөр юу хийж байна вэ? Төгөлдөр хуур, морин хуур, гитар, шатар, бүжиг гэх мэт дугуйланд та явуулж байна уу? Хэрэв тийм бол мэдээж энэ нь маш сайн хэрэг. Учир нь түүний ирээдүйд энэ нь хэрэгтэй. Гэхдээ амьдралын нэн чухал хэрэгцээ үндэс суурь болох харилцаа, хандлага, хуримтлал, гэр бүл, сэтгэл зүйн боловсролд нь анхааран та юуг түүний төлөө хийж байгаа вэ? Оюун бодлоо боловсролтой болгосон ч зүрх сэтгэлээ боловсролтой болгоогүй бол тэр хүн боловсрол эзэмшээгүй хэрэг. Тэгвэл та хүүгийнхээ охиныхоо зүрх сэтгэлийн боловсролд нь хэр их анхаарлыг хандуулж байна вэ? Энэ бол танд өгч буй урмын бэлэг Capital Bank.